За хүмүүс орчтол 10 минутын өмнөдгөл оршил хэлж бай. 10 минутын дараагаар лайв 19 аль бисаар яваад. За бид Монгол пэйж группээс уламжлалт лайв хийж байгаа. 37 дугаар цогцол болж байна. За тэгэхээр энэ сард бол энергийн сэдвээр монголоор ирчин энерги Монголын угсаатны ясны Монгол улсын уламжлал мөнгө тэнгэрийн хүчин гэж нэрлсэн тийм ээ. Их хаадын дээд оюунчлал мөнгө тэнгэрийн хүчин дор гэж нэрлсэн. Тэр хүч чухам юу юм? За энергийн нэгдэл бол хүч юм аа. За тэгэхээр нөгөө агуулх Эйнштейн бол гэрлийн эрчим тогтмол хурдтай бусад нь харьцангуй гэж байна шүү дээ. За тэгэхээр Монголын өвдөц энергийг нэгтгэж эрчимийг нэгтгэж хүч болгоод мөнгө тэнгэрийн хүчинтэй нэгдмэл оюун санааны хувьд нэгдмэл болж чаддаг. Энийг мөнгө тэнгэрийн хүчин дор агуулх суу залын эвэлт гэж. За хүн төрлөختөн цахилгаан эрчим хүчийг ямар нэгэн уснаас, дулаанаас, цахилгаанаас, юунаас салхинаас гэдэг юм уу тийм ээ, нарнаас бүр сүлд атомоос гаргаж авлаа тийм ээ. Тэгэхээр энэ бол энергийн хүч. Энэ бол кинетик энерги буюу бяр хүч монголоор. За хүн төрлөختөн бяр хүч кинетик энерги хөдөлгөгч хүчний энерги буюу кинетик энергийг гаргаж авч түүнээс гэрэл асаасан энэ одоо дэвшил. Тэгэхээр энэ 19 дугаар зуунаас эхэлж энийг гаргаж авчээ. Энэ бол өндөрлөгтний дэвшил байлаа. Одоо дахиад нэг дэвшил хийх цаг нь ухамсарт эрчим буюу эзотерик шинжлэх ухаан гэж нэрлэдэг сансрын ухамсарт эрчим энергийн шинжлэх ухаан явж байна гэсэн үг. За энэ бол Монголын өвдөц оройлсон юм аа. Энэ нь мөнгө тэнгэрийн хүчин дор гэж хэлсэн тэр их хүчийг Монголын дээд язгууруудад тэр хязгааргүй гайхамшигтай хүч туслаад үйлчлээд байдаг. Тэр юу вэ гэж дэлхийн өндөрлөгтөн хайсан юм байдаг. За тэгэхээр тэр мөнгө тэнгэрийн хүчин яаж бүрэлддэг юм бэ гэдэг талаараа 800-ны өмнө Монголын Чингис хаанаар удирдуулсан их Монголын гүрний төрт ёсон уг нь бол хамаг Монголын Хабул хаанаас нааш Ховлас эцэн хаан дээр эртэл мөнгө тэнгэрийн хүчний тухай цэцэн мэргэн гүн ухаан, энергийн гүн ухаан бий болгож тэнгэр үзлийн гүн ухаан бий болгож авч чаджээ. Философи болж тийм ээ. Энэ философи бол 50,000 жил үргэлжилсээр бэлэн болсон философи юм аа гэж ингэж хэлсэн байдаг. Гэтэл энэ цагт шинжлэх ухааны капиталын онол хөөдөг, коммунизмын онол хөөдөг, марксист шинжлэх ухааны философичд, монгол философичд хүртэл энэ хүчийг юу гэдгийг мэдэхгүй. Мянганы суултнаар тодорчход байгаа Чингис хааныгаа үгүйсгээд сууж байдаг ийм л материалист философичтой болчихжээ бид. Тэгэхээр энэ цаг дор бидний энэ энергийн эрэнд хүрээд ирж, цахим эрэнд хүрээд ирж, энэ бол сансрын эрний тооллоор 3000 жил өндөрлөгтөн энд явна гэсэн. Тэгэхээр нөгөө хуучин хүн төрлөختөн үүссэн цагаас эхлээд мангадаа байж байгаад хижгөрөөс болоод хижгөрөөснөөс хүн болохын тулд
одоо 3 зэвсэг хэрэгэлсэн. Одоо 4 дахь зэвсэг рүү шилжиж байна. Тэгэхээр 3 зэвсэг нь чулуун зэвсэг, хүрлийн зэвсэг, төмрийн зэвсэг 3 байсан. Энэ бол дандаа энергийн хүчээр гаргаж авч байгаа юм л юм бол. Гэхдээ энэ хязгааргүй огторгүй сансар, матери, ухамсар, энерги л бий болгодог. За тэгвэл философи, шинжлэх ухааны болоод шашны философид одоо энергийн эрэнд ороод ирэхээр гурвал онол гэдэг юмыг ойлгоно. Тэнгэр үзэл гурвал онол дээр явдаг. Энэ нь матери, ухамсар, эрчим, нөгөө хүч болж хураадаг. Ингэж матери үүсдэг юм а гэдгийг 800-ны өмнө философи цэцэн мэрэгэн ухаанд авч чадсан, онолдож үлдээж чадсан. Түүнийг харин амин чанарыг нь алдуулахын тулд нууцлж товчоолсон байдаг. За инхээр мянганы суутаар тодорсон Атила хаан, 2000-ны суутаар тодорсон Чингис хаан дэлхийн соёл иргэжил үндсэндээ хүлээн зөвшөөрчөхөд байхад үгүйсгэл сууж байдаг Монгол философч байгаад идэх тийм ээ. Яагаад гэвэл тэр хүн материалист капиталын онолыг судалсан, материалист коммуны онолыг судалсан учраас түүнийг хамгаалах нь тэр хүний үүрэг. За тэгэхээр бид тэрнийг нууцлах, гочлох шаардлага алгах. Тэр үүргийг гүйцэтгэж байна. Бид бас Чингис онолоор мандан бадрах тэнгэр үзлийнхэн өмнө тэнгэрийн философиг дэлгэж бид үүргээ гүйцэтгэж эхэлж байгаамаа. За энэ маань эрчим энерги дээр тулгууралт юм шүү гэдгийг 800-ны өмнө боловсруулсан философи гүн ухаан. Тэгэхээр энэнийг одоо бид нар дэлгэрүүлж материализм, идеализм хоёрыг дуализмтэй буюу сансрын эрчимтэй холбож өгөхгүй юм бол хоцорноо, хаягднаа, гээгднэ, орхигдноо, бүр устгагднаа. Ийм борших байгаа. Тийм учраас тэнд өртөхгүй тулд бид энергийн тухай асар өндөр мэдлэг, боловсрол, цэцэн мэрэгэн гүн ухаантай улс юм шүү. Энэ бол үндэсний үзэл юм. Үндэсний үзэл маань тэнгэр үзэл юм. Монгол угсаатан тэнгэр үзэлтэй, төр шүтэнтэй, бөө мөргөлтэй юм а гэж бидний мэрэгд дээдсүүд тодорхойлж чадсан. Хаан боловсралтан, Чингис боловсралтан энийг тодорхойлж чадсан байдгийг. За энэ бол энерги дээр тулгуурладаг юм а. За үүсэл үүтгэл нь бол амин чанар гэж тийм ээ. Хүний амин чанар гэж байна. Эрнэхаа дээрнэхаа. Ямар нэг амьд амьтны амин чанар гэж байна. Энэ ургамлаас авахуулаад амьтны амьд эс болгоны эрнэхаа дээрнэхаа байна. Үүнийг амин чанар мөнх байдгийн чинь үнэн гэж тодорхойлсон. Цэцэн мэрэгэн философи болгосон. Тэр амин чанар удамшил 5 хүчин дор шилждэг юм шүү гэж философи тодорхойлсон. За энэ рүү бид нар яваад байгаа. Тэгэхээр шинжлэх ухааны хөгжлөөс Монголын дээдэс мянган жилээр төрүүлж алхаж байжээ. За тэгвэл чулуун зэвсэг, хүрлийн зэвсэг болоод төмрийн зэвсэг болсон. Төмрийн зэвсгийн 22 онд 2012 онд шүү тийм ээ. 2012 онд төмрийн зэвсгийн нэрэн өндөрлсөн. Дараагийн зэвсгийн нэрэн эхэлж байна. Энэ бол энергийн зэвсгийн нэрэн байх болно. Энийг Монголын дээдэс мэдсэн учраас 1100 тийм үү. 1000-ны өмнө 800-ны өмнө энэ философиг бий болгож бидэнд бэлдэж тавьсан. Түүнийг харин дундан шашин гүн ухаанаар шажин болгож гүн ухааныг мухар сохор ухаан болгодог учраас түүнээс хамгаалахын тулд Монголыг нууц товчоон гэж нэрийтгэл өгдөг буюу нууцлж товчоолдог юм байжээ. За ийм учраас бидний энэ сарын лайв event Clubhouse
бидний Мон Огоовол группийн пэйж группийн энэ 12 сарын хандлага бол энергийн тухай юм аа. За энерги бол агуу их сэдвтэй юм. Гэхдээ бид нар маш охин хураангуулсан товчоолсон охийг энэ сард ярилцгаемаа гэсэн. Ингээд энэний тухай цаашаа бид бол эндээс сургалт хийж түгээж дэлгэрүүлж байдаг юм аа. Энэ бол Тэнгэрийн даалгавар хаадын гэрээгээр хийгдэж байдаг юм шүү. Энэ хэн нэгэн дуртай болгоны барьж аваад байдаг сэдвч биш. Энийг харин тулхан хүлээлгсэн бол үүнийг гүйцэтгэхээс өөр зам байдаггүй. Ийм л цагт бид амьдарч байгаа юм. Ийм үүргийг гүйцэтгэж байгаа маа гэсэн үг шүү. За ингээд энергийн сэдв болвол түрүүн бидний бодлын эрчим гэдгээр яваад өнгөрсөн. Одоо өнөөдрийн хувьд бол бид нар сүнсний тэжээл нь, сүнсний боловсрол нь эрчим энерги юм шүү. Энэний тухай бид 37 дугаар цувралаа хийх гэж байна. За ингээд албан ёсоор нээснийг мэдэгдээ. Одоо хэдэн хүн орсон байна. Тэгээд цааш нь түгээж дэлгэрүүлж олон хүний сонорт толдуулаасай, мэлмиг толдуулаасай гэж хүсэж байна. За сүнсийг янз янзаар олон талаас нь оюуны 8 сан өөр өөрийнхөө шинжлэх ухааны үндсэн 8 салбар өөр өөрийнхөө онолддог. Зарим нь бүр байхгүй үгүйсгдэг. За үр хүүхдүүд маань, залуучууд маань үндэсний үзлээсээ салсан, холдсон аав ээжтэй байсан учраас үндэсний үзэл тарихинд нь суугаагүй учраас ёс заншлын цаана үндэсний үзэл, тэнгэр үзэл байдаг юм шүү. Энийг суулгаагүй учраас энэ хоригдсан, хаагдсан 300 жилийн туулсан учраас өнөөдөр үндэсний үзлийн орон зай хоосон болсон. Энд нь гадны элдв янзын орхигдсон, хаягдж байгаа шажны үзэл онолууд эзлэх гэж дайрч байгаа. Ийм цаг юм. Тэгэхээр энэ сүнсийг нөгөө сүнсийн алдмар, эзнэн алдмар гэж ингэж Монгол өвгд маань биднийг загинж замдархаараа ингэдэг байсан. Энэ Монгол ах үед байсан юм аа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Сүнсийг шинжлэх ухаан бүрэн хүлээн зөвшөөрч чадаагүй л юм. Тэр нь материалист философичд сүнсийг хүлээн зөвшөөрч чадаагүй юм, тийм ээ. Энэ бол шашны мухар сохор үзэл гэж ингэж нэг хэсэг шажин болсон тэр мухар сохор үзэлтэй болж дарж байсан. Мэдээж шашны суртахууныг өртөөлөгч, дамжуулагчд, хутагтууд, мэрэгдүүдэд нь энэний тухай бас бүрэн тайлж ойлгуулж өгдөг онол гүн ухаан, цэцэн мэрэгэн ухаан нь дутаад явжээ. Энд бол бид шүүмжилтэй хандах хэрэгтэй. Шүүн тунгаах ёстой. Ийм юм тийм ээ. За тэгэхээр сүнсний тэжээл бол энерги юм аа. Тийм ээ. Сүнсний эрхтэн бол хүн дээр бол шүү, тийм ээ. Хүн дээр бол сүнсний эрхтэн нь хүрдэн гэж нэрлэгддэг, тийм ээ. Үндсэн 5 булчир хаан дээр эргэж байгаа эрчмийн бичил галактик болдог хүрдэн юм аа. Хүрд. Буддын ухаанд энийг йог сутрад чакра гэж нэрлэдэг, тийм ээ. Чакра гэдэг гадаад хэлээр нэрлэлтээр нь мэддэггүй. Хас тэмдгээр тэмдэглэхээр нь түүнийг эргүүлж чаддаггүй. Тэр хас тэмдгээр тэмдэглэсэн тотемыг эргүүлээд байх дээр хүрдэн бий болдог. Энэ бол сүнсний эрхтэн систем болдог. Бидний булчирхай бол бидний махан биеийн буюу уул биеийн эрхтэн систем. Тэгэхдээ энэ мэдрэлийн нейроныг мон судал. За нөгөө энэ мөнгө тэнгэрийн хүчин өөрийн биед хураагдаад ирэхээр мэдрэлийн нейрон гэдэг юм болж байгаа. Энэ бол энерги юм шүү, тийм ээ. Тэр 5 эрчмээр хөлөлдөг юм шүү гэдэг шүү. Сансрын 5 эрчмээр хөлөлдөг юм. Ингээд хүний биед тарихнаас нь зөмбөлөг болж буугаад тэр дээд оюунчлалаас өгдөг. Тэрнийг тэнгэрийн авшигтан их сайн авдаг. Энэ нь бөө мөргөл үнийг их сайн авдаг. Харамсалтай миннээсээ салаад 300 жил болсон одоо сэрж байгаа хөгжиж байгаа бөө удагдад зайрангууд маань энэ цэцэн мэрэгэн ухаанаас
холдоод өөр өөрийнхөө сүнсээ онолдоод өөрөө л бусдынхаа үгүйсгээд байдаг нэг юм байдаг. Энээс бид холдох ёстой. Эндээс мухар сохор үзэл болоод байгааг нь хаях ёстой. Жинхэнэ онол цэцэн мэрэгэн ухаан, энергийн гүн ухаан байгааг юм бид шүүрдэж тунгааж аваад цааш хэрэглэх ёстой. Тэгвэл бөөмөргөл сэргэн төрийн нам засгийн хатавчнд гадаа хаягдахгүй. Энэ бол Монголын төрийг босгож явсан мөргөл юм шүү. Тэрнээс шашин биш, шажин биш тийм ээ. За ингээд энэ дээр сүнсийг нэгдмэл нэг онолд оруулж өгөхийг 800 өмнө бидний өвдөж хийж чадсан. Тэгэхээр сүнсэн дотор бол тижээл нь энерги гэдэг юм тийм ээ. Тэр тижээлийг энергийг бий болгодог хүрдэн. За тэгвэл тэр хүрдний энергийг бий болгодог нь юу вэ гэсэн чинь хүний дотоод шүүрлийн даавар гормон өөр юу ч байхгүй. Энэнийг би хэлээгүй. Энийг агуу их философчдын дундаас эртний хүн гүрний үед дэлхий дээр философчд буцалж байсан тийм ээ. Одоо грек, туркийн философчд бол Египтийн, грекийн философчд бол буцалж байсан тийм цаг тийм ээ. Будда Сиддхарта багшийн үед буцалж байсан. Энд хүн гүрний модон хаан нэгдмэл оюунаар түүнийг ахуй болгож хэрэгжүүлж төрийн онол дотор төрүүлж явсан. Тийм учраас хүн гүрний төрийг тулгуур төр гэж гэдэг. Төр бол энергийн бүтцтэй юм, субъектив юм. Тэгтэл нам гэдэг хэд бүлэглэлийн юм бол засаглал төр биш ээ гэдгийг бид ойлгох ёстой. Тийм учраас энерги бүтээдэг юм шүү гэдгийг Тэнгэр үзэл Чингис хаан онолцсон. Түүнийг Чингис онол гэдэг. Чингисизм гэж дэлхийн нийт гордож биднээс хүлээж байгаа юм. За энэ бол сүнсний боловсролоос эхэлдэг юм шүү гэж хэлээд байгаа юм тийм ээ. Сүнс гэдэг бол энэ нэрийтгэл энергийн бөөмийг гэрэл гинэ гэж тийм ээ. Физик, хумсрын физик, метафизик, квантын физик, эгэл бөөмийн физик тодорхойлж гаргаж ирж чадлаа. Нотолж батллаа. Энергийн бөөмийг эрчим хүчний нэгдлийн бөөм гэрэл юм аа. Тэр нь протоны фотон энергиэс гарч байна. Ялгарч байна. Протоны фотон энерги гэрлийн бөөм үүсгэж байна. Эндээс матери үүсэх юм байна гэж тийм ээ. Тэгэд матери бол бодис тийм ээ. Эс тэгвэл антиматери бас үүсгэж байна. Эсийн эсрэг тийм үү? Эсийг залгидаг, алга болгодог, энерги болгодог. Байгалийн сансрын ухтх хүнийг антиматери гэж нэрлэдэг байна шүү тийм ээ. Антиматери. Сансрын хар нөхний гадуур антиматери үүсч байна. Хар тийм ээ хасах нэмэх хоёр цэнэгээс антиматери үүсгэж байна. Үүсэнгүүтээ алга болж байна тийм ээ. Хокинсийн одоо баталсан хар нөхний судалгаан дээр байгаад байгаа тийм үү. Тэгтэл антиматери үүсээд алга бол. Энэ бол юу тийм ээ? Материйг сорж аваад байхгүй болгож байна. Бүр од гарыг эрхсийг тийм ээ. Нарын одоо атомыг одыг сорж аваад хөгшин одыг сорж аваад антиматери болгоод тийм ээ. Энерги болгоод сансрын түнэлийг бий болгож чадчихна гэж тийм. За энэнийг Монголын өвөг дэдэс Монгол гэж нэрлсэн. Ингээд нууцлж товч олсон. Амин чанарыг хадгалахын тулд ийм байгаа. Энийг бид мэдрэх гээд байгаа юм. За тэгэхээр сүнсний замнал гэж байх юм тийм ээ. Энэ бол Монгол юм аа гэж хэлсэн. Хүний биеийн дотор Монгол байгаа. Эрнэхэ дээнхэнд бас Монгол байгаа. Сансрын хар цагаан нүх түнэл гэдэг бол бас Монгол юм аа гэдгийг л Монгол гэж нэрлээд нэрийтгээд тийм ээ. Мон гэдэг нь бүх ертөнцийн ухамсарт эзотерик эрчмийн нэгдэл юм аа гэж тавьсан байна. Тэнгэр үзэлтэй. Цэцэн мэрэгэн Тэнгэрийн цэцэн мэрэгэн ухаандаа гэсэн үг шүү тийм ээ. Энэ. За ингэхээр бид одоо биологийн нэг ургамал амьтан шиг сүнснийхээ энергийн бөм болдог протоны фотон гэрлийг унтраачаад байгаа юм. За тэгвэл энийг асаахын тулд бидэнд юу хэрэгтэй юм бэ гэсэн чинь симпатик тогтолцоо буюу эерэг сэтгэлгээ. Энийг гиппокамп гэж нэрлэдэг байгаа юм тийм ээ. Эерэг сэтгэлгээ байж чадах юм бол даавар
гормон 108 төвшин сайхныг бий болгодгоо гэдгийг 800-ны өмнө бидний өвдөдс нууцлсан товчоонд хийж өгч чадсан байдаг. За ингээд энэ нь энергийг бий болгодог. Тэгтэл эр хүний цагаан туслыг яг язгуур монгол хэлээр сүн эс гэж нэрлсэн байсан. Тэгээд энэ бол одоо сүн гэдэг нь эр хүний цагаан сүн гэдэг нь сун тийм ээ ингэж дуудагдаад байгаа. Сүн эс гэдэг бол гормоныг ариун чанарт хэлсэн үр бүрэлдүүлэгч тийм ээ хүн бүтээгч эс. Энэ бол сүн эс. Тэгвэл энийг унтраачих дээр сүнс болчиход байгаа. Тэгвэл энийг асаавал сүн эс болно гэж байна тийм ээ. За энэ асартаа нөөц төрөгчийн гээлэгээр асдаг. Энийг шинжлэх ухааны физик нейтрино энерги гэж нэрлэсэн тийм ээ. Квантын физик нейтрино энерги гэж нэрлэж байна. Гэрлийн хурднаас 5-6 дахин хурдтай гэдэг. Энэ мэдээлэл тээдэг зөөгөө гэдэг. Тэгтэл Хокинс нөгөө бидний үгдээдсийн 800-ны өмнө мөнгө хөх тэнгэр гэж үтжсэн тэр энергийн дээд нэгдлийг Стивен Хокинс мэдээлэл мөнгө юм байна гэж хөх тэнгэрийг баталж байна. За ингээд тэр мэдээллийг гүйцэхийн тулд гэж байгаа юм тийм ээ. Хурд хэрэгтэй. Түүнийг олж эзэмших юм бол цаг хугацаа зогсож байна гэж Хокинс баталж өгч байна. Энийг Монголын үг дэдс мөнгө тэнгэрийн хүчийг хурааж аваад хүчин дор тэгээд агуу их хайрын гэрэл болгоод протоны фотон гэрлээсийн хайрын гээлий буюу устөрөгчийн гээлий нар биднийг эвэн дэтгэгч нар маань устөрөгчийн гээлийгээр сацарч байгаа. Тийм гэрлийн бөөм болгоод нарны эрчимтэй харилцдаг энэ нарны эрчим цаанаасаа хязгааргүй окторгүй сансарт байгаа бүх оддын гэрлийг хураагаад фотон гэрлийг хураагаад нар өөртөө татаж авдаг гравитац хийдэг. Тэгээд устөрөгчийн асар том болор таласт асаж байгаамаа гэд Монголын үг дэдсэн 800-ны өмнө энийг батлаад тавьсан байна л да. Болор таласт. Тэгэхээр болор юунаас бүтдэг юм? Устөрөгчийн атомоос бүтдэгэ гэд химийн шинжилгээ ухаанд тогтооцсон тийм ээ. Алмаз юунаас бүтдэг? Нөөцтөрөгчийн атомоос бүтдэгэ гэж тийм ээ. Матери болж бүтэж байгаа юм шүү дээ тийм ээ. Тэгэхээр атом молекул гэдэг бол ухамсарын төвшөнд байгаад байгаа зүйл тийм ээ. За энэ тэгэхээр сүнсийг хөгжүүлэх юм бол сүн эс болно гэж энийг ертөнцийг боожих гэдэг юм аа гэд 800-ны өмнө философион тавьсан байна. За ийм учраас бидний өнөөдрийн сэдэв бол тэр сүнсний тэжээл нь энерги эрчим хүч болно тийм ээ. За энэ бол агуу хязгааргүй агуу нам үйлзлийн хүч юм шүү. Ийм. За ингээд энэ сүн эс болоод хөгжих юм бол мөнгө тэнгэрийн хүчнээс мөнгө тэнгэрийн гэрлийн дээд хүчнээс гэж байгаа шүү тийм ээ. Гэрлийн дээд хүчнээс бидэнд тулган хүлээлгсэн сүн эс юм аа. Үүнийг дээд хязгааргүй окторгүй сансарт байгаа гэрлээс нь нуугдуулж болохгүй гэж. Энэ нь нуугдуулж болохгүй гэдэг нь юу хэлж байгаа юм гэхээр кристалл аураг вакуумдуулж болохгүй гэсэн үг байсан байхгүй. Одоо бидний аура дандаа вакуум байгаад байдаг. Хэзээнээс бидний үг дэдс кристалл буюу таласт ухамсартай гэрлийн биетэй байсан шүү гэж хэлээд байгаа. Тэр алтан дэдгэрээд. За энэ бол сүнсний хөгжил боловсрол юм шүү. Тэгээд энэ бяс ил галыг энэ онлоос холдуулж салгаж хийх юм бол мухар сохор үзэл онлын дайн болно. Тэрний дараа үр дүн нь хоосон чанарын дайн болж төгснө. Сутра шастрадан төөрнө гэж хэлсэн байдаг. За ингээд энэ нь баахан шин онол зохиогоод сүнсийг баахан буруу зөрүү онолдоод алдчих вэ гэсэн Монголын мэрэгд дээдс хаан боловсролтнуудын бидэнд захиж үлдээсэн гэрээс байдаг юм. За тэгэхээр сүнсийг нэгдмэл нэг онолд оруулж өгнө гэдэг нь энэ би оруулах гэдэг юм биш. 800-ны өмнө бидний үг дэдсэн энийг оруулаад онол философи цэцэн мэрэгэн ухаан болгоод философи болгоод тавьчихсан шүү нууцсан байгаа. Тэрнийг бидэнд
сэтгэж байж, сэтгцэн ажил сэтгэж байж, сэтгэл нь ажиллаж ариусгаж байж тэгжээж нөгөө сүүн эс болгож өгөх юм гэдгийг хэлсэн онол байгаа юм. Энийг Тэнгэр үзэл цэцэн мэрэгэн философи юм гэж хэлээд байна. За инхээр сүнс бол сансрын таван эрчмээр хөлөлдөг. Тэгээд сүүн эс болохоор хүний хайрын эрчмээр ганцхан одоо бидний өөрөөгөө судалж байгаа хүн төрлөختний агуу их энэрл, элбэрл мянгантай уучлагч байжгаад энэрлж болдог, элбэрлж болдог. Ингэж чадсан хүн хайрыг түгээгч болдог. Тэндээс гэрэл сацрах гэдэг. Хайрын гэрлийн сацрагалт болно, тийм ээ. Тэрний кристалл аврат гэж одоо нэг шинжлэх ухаан баталж, нотолж эхэлж байна, тийм ээ. Ингээд яаж кристалл болох юм бэ гэхдээ ертөнцид боочих юм бэ гэж, тийм ээ. Кристалл бол ертөнцид боочих гэдэг юм шүү гэж хэлсэн байгаа юм л да. Монгол Тэнгэр үзлийн мэрэгэн сургаал цэцэн философи, тийм ээ. Тэгэхээр сүүн эс болохыг таны ертөнцид боочих гэж хэлээд байгаа юм. Сүүн эс гэдэг нь гэрлийн эс. Тэгтэл Milky Way гэж, тийм ээ, олон улсын нэрээр нэрлсэн сүүн зам гэдэг галактик байгаа даа шүү дээ. Галактик. Энэ галактикийг монголоор уяхан замбуу твийн наран гэж. Тэр галактикийн төвд байгаа гэрлийг нэрлсэн. Тэндээс бидэнд оноогдсон энэ сүүн эсийг унтраалгүй бай гэж хэлээд байгаа юм. Унтраахгүй байна гэдэг нь сүнс гэдэг нэртэй битгий шоронд хийчгээд бай гэсэн үг байхгүй. Бидний пицэг бие сүнсний шорон болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ нэг одоо чөлөөлж өгөхийг манай Монголын мэрэгдүүд хэлсэн. Шинжлэх ухааны хэлмэлээр. Тэгэхээр энэ дээр квантын физикийн дэлхийн данстай эрдэмтэн Лавга докторын гоё афоризм байдаг. Мэрэгэн цэцэн үг байгаа, тийм ээ. Энэ биш квантын физик гэж байна, тийм ээ. Квантын физик, эгэл бөөмийн физик, квантын физикийн физикийн эрдэмтэн шүү дээ. Эгэл бөөмийн физик хүн төрлөختөн эгэл бөөмийн физикийг хөөж, судалж, хааж явлаа. Тэгсэн чинь эгэл бөөмийн физик, квантын физик хүн төрлөختнийг бэлэг тэнгэрт хүргэж өглөө гэсэн. Ийм одоо мэрэгэн үг байдаг. Лавга докторын тэнгэр үзэлтний чуулган дээр хэлсэн, тийм ээ. Тэнгэр үзэлтний нэгдсэн холбооны чуулган дээр хэлсэн үгнээс нь авсан юм л да. За ингээд тоо физик 2, тийм ээ. Математик физик 2 энэ нэгэн асуудлыг авч онолдоод онш гаргаад, тийм ээ, теорем болгоод томьёо болгоод ингээд шийдэх гэж ядаж байхад бэлэг тэнгэр тэнд бэлээхэн хариуг бэлдээ тавьсан байна. Тэрнийг авъя гэж одоо Лавга доктор уриалсан. Энийг эгэл бяцлагч би мэдж байна, тийм ээ. Энэ бол мөнхөх тэнгэрийн энерги, эрчим хүний биеинд хуралдаж ирээд амин чанарыг за энэнийг би мэдж байхдаа хаадын боловсрлоор мэдсэн шүү. Би зохиогоогүй, тийм ээ. Хаадын боловсрлоос энэнийг дүгнэлт хийж зөм бэлэгтэйг холбож дээд оюунаас асууж байж мөнхөх тэнгэрээсээ гэсэн үг, тийм ээ. Асууж байж хүний үүссэн цагаас бичиг соёлоос өмнө харилцдаг байсан зөм бэлгийн харилцаанд орж иж энийг авч байгаа юм, тийм ээ. За ингээд энэ нэгдмэл оюунаас энэ мэдээллийг надад өгсөн гэсэн үг. Тэгээд хаадын судар сургаалаас дэлгэрсэн алтан дээдгэрээ Монгол үеисээс нөрзөд гуайн, тийм ээ. Сүүлд ном болгож тавьсан. Одоо долгорсрон гуайн, долгорсрон багш, нөрзөд багш нарын одоо бидэнд үлдээсэн энэ дөрвөн их судраас энийг тайлсан юм гэсэн үг. Энийг тайлж байгаа улсууд олон бий боловч амин чанарыг тайлж байна уугүй юу? Сүнсний боловсролыг яаж боловсруулж байна вэ гэдэг бас янз янз оюуны 8 сан гэж энэ шинжлэх ухааны 8 салбараар энэ рүү нэвтэрчгээд өөр өөрийнхөө тайлаад байх шиг байна. Нэгтгэж чадахгүй байгаа тийм. Нэгтгэдэг онол нь алтан дээдгэрээнд байгаа моны онол гэж. Энийг бол шинжлэх ухаан супер нэгдлийн онол гэж хайгаад байна. За тэгтэл супер нэгдлийн онолын томьёог бий болгочход еврей эрдэмтдийн дор дарагдаад өндөж чадаагүй сууж байгаа агуу их эрдэнэ гой бас нэг гоё афоризм байдаг. Физик, математик 2 хүний оюуныг
бэлэг тэнгэрт чөлөөлж өгөх хэрэгтэй юм байна. Ингэхгүй болохгүй нэ гэж хэлсэн. Энэ бол агуу бас афоризм тийм ээ. За тэгэхээр энэ бол сүнсийг хөгжүүлээд сүн эс тийм ээ, сүн эсээ хөгжүүлээд сүн эс болгох буюу тэнгэрт мэндэлж ертөнцийг байжуулах бидний хаадын онолоор энэнийг одоо шинжлэх ухаан тэнгэрт мэндлэх ухааныг нь буюу гасан авраатан болох, эндигөө авраатан болох энэ бол дандаа энерги тийм ээ, дандаа энерги сансрын тав нэрчмээр тэтгэгдэг юм шүү гэдгийг хаадууд ойлгосон, ухаарсан, тэрнийг ахуй болгосон, амьдралдаа хэрэгжүүлсэн, тэгээд энэгээр төр байгуулсан. Тэгэхээр нам төр байгуулдаггүй, харин энерги төр байгуулдаг юм а гэдгийг хэлээд байгаа. Энэ нь бидний ард зоны ухамсарт энергиэр байгуулагддаг юм шүү гэдгийг Чингис хаан алдгүй ялж яваас ялжаад ахуй төр мөн бүү алдраг гэж хэлсэн байдаг тийм ээ. Ахуй төр ингэж хэлээд байгаа шүү. Тэгэхээр бидэнд одоохондоо бол төр алгуулчих бид төрөө өөрийнхөө авраг хөнөөчихвөл энийг энгүй болох буюу хэмжих авраа үлдээхгүй болчих юм бол төр өйөөддөг байхгүй юу. Энийг одоо Чингис онол хэлсэн тийм ээ. За ингээд Чингис онолоор Монголын төр эмээлэн гэдсэндэн тавирхэд Чингис онол дахин задарч төрийг засан дахин уулнаа гэж хэлсэн. Энийг хэлсэн. Тэгэхээр хүний сүнсний боловсрол нь төр бий болгодог юм байна гэж харагдаад байгаа юм. Энийг л бид эндээ өөрийн чадхаараа бас бидний бүлэг бидний залуучууд энд туслаад энэ Мон Могоол групп пэйж группийг ажилуулад олон одоо сошиалын цахим оюуны цахим энергийн эрний боломжтой бүхнийг одоо ашиглаад энийг түгээгээд байгаа учиртай юм аа гэж. За тэгэхээр энэ эрчим энерги бол сүнсний боловсрол юм шүү. Үүнийг тэжээдэг нь хүний амин чанарыг тэтгэдэг, эрнэхаа дээнэхаа тэтгэдэг нуклеотидууд гэж тийм ээ, үндсэн дөрвөн ферментийг дандаа ариун чанарын даавраар хэлхэж өгдөг ийм үзэл, ийм онол байжээ. Энэ бол шашны философи, буддын философи бас байсан. Энийг Йог сутраа гэж. Йог сутраг бидэнд зааж өгөөгүй. Зүгээр биднийг номоор домнож тийм ээ, хураангүй номоор домнож явсан өдөө хүртэл. Бид харин алтан ганжуурыг монгол хэлээрээ судалсан бол энийг над мэт шиг ингээд шимийг нь охийг нь хүртэж эхэлдэг юм байна гэсэн. Дааж бид нар тийм одоо боломж байгаагүй 300 жил хаалттай, дараатай, нуулттай явж. Тэгээд шарын шажин гэдэг онлоор мухар сүсэгтэн бэлдээр явжээ. Та бүхэн уучлаарай, энийг засахгүй бол буддын гүн ухаанаар дэлгэхгүй болохоо байлаа шүү гэдгийг бурхны шашинтан мэрэгд багш нарт бас сонсгомоор дуулгамаар тийм ээ. За энэ бол энерги юм шүү. Энэнийг тэнгэр үзэл засад тохинуулж сэргээж өгдөг шүү. Харин энэ бол гаанжур сударт байгаа. Харин тэрнийг бид олж уншиж өөртөө судалж соохон гэж өөрөн хөгжих гэж тэрнийг судлах боломж алга. Ийм л байна. Тийм ээ. Харин тэнгэр үзэл бол бид өвгдөөсөн дээд оюунаас онгод гэдэг хэлбэрээр оюунаа аваад судалж чадаж байгаа. Гэтэл бөө мөргөл маань бас энэ дээр балчирдсан 300 жил тасарсан тэнгэрийн авшигтан байдаг удгад зайрангууд эргэж сэргэхтэй чадахгүй өдөөд байна. За юм байгаа. Тэгвэл буддын гүн ухаантай учраас бурхны шашин төрийн бишээ нам засаглалын ивэлд орж нэг өдрөө Монголын үндэсний өдөр болгож чадсан байдаг. Яагаад гүн ухаантай учраас тэр шүү тийм ээ. Тэгтэл бөөмөргөл маань гүн ухаанаа аяжхад зөвхөн онгодын хүлээсэндээ тонгочоод байх тэр бид нам засаглалын хатавчанд гадаа хаягдж байна шүү. Энийг бөөмөргөл тэнгүүд холбоо сүлбэдүүд ухаараарай гэсэн үг шүү тийм ээ. За ингээд энэ сүнсний боловсролыг хүн болгонд хийж өгөхийн тулд энэ цэцэн мэрэгэн гүн ухаан тусалдаг болохоос шажин тусалдаггүй юм байна. Ийм байгаа. За ингээд сүнсний боловсрол, сүнсний тарих нь бол хүний ариун сэтгэл юм аа.
За сэтгэл харалчаад байна шүү. Залуучуудын маань, хүүхдүүдийн маань сэтгэл нь харалчж. Эдний болтол биднийг одоо юунд чиглүүлсэн гэдэг тийм ээ. Барих баримтгүй, үзэл онолгүй болцсон учраас залуучууд маань, хүүхдүүд маань тийм үү 60-70-аад оныхон тийм ээ 70-80-аад оныхон бушуухан зайл гэж сууж шүү тийм ээ. Тэгэхгүй бол бид нар ерөөсөө сэргэхгүй юм байна гэж. Нөгөө ахмад нь хүүхдүүдээ загиндаг, дарамталдаг юм болоод ирэхтэй. Цэцэн мэргэн гүн ухаан байхгүй. Сургаал ёс заншил байхгүй болчихжээ. Тийм учраас бид нар хүүхдүүдээ ийм л маягаар адлуулаа сууж байна. Тэгээд бидний өвдөц энэнийг 800-ны өмнө хэлэхдээ энэ энергийн боловсролыг боловсрахгүй бол энгийн боловсрол гэж хэлсэн байдаг. Энийг боловсруулахгүй бол энэ хаягдах нэ гэдгийг хэлсэн байна. Ингээд буруу үедээ хоолон зүгтэг, буян нь барагдахаар өвгдөн зүгтэг цаг ирнэ. Тэр үед ёс заншлал сэргээгээд байгаараа түүний цаана энергийн хууль байдаг юм аа. Эрчим хүчний хууль байдаг юм аа гэдгийг хэлсэн байгаа байхгүй юу? Энэ бол ахуй төр гэдэг нь энэ байсан. Тийм учраас нүүдэлчний соёлын төр, нүүдлийн соёлын төр хоёр ёс зүйдээр тулгуурладаг. Ёс заншил дээр ахуйждаг юм байхгүй. Энийг л дэлхий хайж байна шүү. Энэ нь ёс заншлын цаана асар хүчтэй энергийн хуулиуд байж идэг юм аа гэдгийг хэлээд байна. За ингээд энд бол сэтгэл ариун байлгана гэдэг бол Монголын ахуй байсан юм шүү. 90 оноос өмнөдөө бол байжээ. Бид нэр социализмыг муулдаг боловч тэнд хүн чанар, мэс чанар, амин чанар, нэнжин сэтгэл байсан юм аа. Тийм үү? Сэтгэл байсан юм. Одоо харин сэтгэлгүй болсон учраас бид хүүхдүүдээ гомдоож, ирээдүйн залуучуудаа гомдоож, хохироож бүр тийм ээ ийм байна. Тийм учраас үндэсний үзэл энергийн хүчин дээр босч ирнэ шүү гэдгийг хэлээд байна. Энэ дэлхийн үзэл онол энергийн хүчин дээр эргэж сэргэн шүү. Тэгэхээр арга бүлэг буюу матери ухамсар гэдэг 2 G-гээсээ сал, матери ухамсар, энерги гэдэг 3 G рүү тулгуур хий. Тэгээд 4 G 5 G рүү хөгж гэж хэлсэн байгаа байхгүй. Энийг Монголын өвдөц сүнсний боловсрал болдог мөнгө тэнгэрийн хүчин дор гэж хэлж байгаа. Сансрын 5 эрчмийг авсан юм аа. Бидэнд байгаа шүү, тийм ээ. Одоо бидэнд өгдөг юм шүү, үйлчилдэг юм шүү. Нар сар од гаригс байгаа нөхцөл бидэнд үйлчилж байдаг юм шүү. Энийг бөөзөн гэж хэлдэг. Газар ижи, итүгэн газар ижи наран мандаж жаргаж байхад итүгэн газар ижигээс амьд амьдрал болгон энерги хүчин авдаг юм шүү. Энэ хайрын гэрлийн хүч байдаг юм шүү. Энэ устрагчийн гэрлийн хүч байдаг юм шүү. Нарны эрчим гэж тийм ээ. Тэгээд амьд болгоныг тэтгдэг шүү. Нар байхгүй ганцхан сартайхан үлдчих юм бол амьд хүн мөхөн тийм ээ. Энэ хайрын гэрэл гэж энийг хэлдэг юм шүү. Тэгээд энэнийг дандаа хүндэтгэлтэйгээр шүтэлцэн, харилцан, уйлгалж, инженерчилж амьдраа гэж хэлсэн байна. Энийг ахуй төр гэдэг юм шүү гэж. За энэ тэгэхээр энерги маань сансрын 5 эрчим бидэнд өгөгдсөн юм. Гэхдээ бид эндээс бас хөгжүүлж байж энийг барьж авдаг 2 эрчим байгаа. Нарны эрчим, сарны эрчим, сүүн эрчим гэдэг тийм ээ. Ээж аав маань, ижи маань алтан уургаараа амлуулж байгаад сүүн эрчимд биднийг боловсруулсан. Тийм үү? Нарны эрчим, сарны эрчим хүн болгон эхээс хондонд унахад нарны эрчим үйлчлээд эцгээс ёс зүйг сурахаар сарны эрчим үйлчлээд ээжээс хайрын алтан уург өгөхөөр сүүн эрчим үйлчлээд эхэлдэг. Харин бид өөрсдөө энэ оюундаа мэдүүл зөвхөн эрчмийг тэр сансрын зөнгөөс хурааж авдаг, номын авшигаас сансрын авшигаас хурааж авдаг ийм 2 судалтай юм шүү. Энэгээр мэдүүл зөвхөн эрчим ав гэж байгаа юм тийм ээ. За ингээд нарны эрчим, сарны эрчим, сүүний эрчим, мэдвэл зөвхөн эрчимтэй боллоо. Мэдлэгээр огт мэдлэггүй болдоггүй юм аа гэдгийг хэлсэн тийм ээ. За мэдлэг нь ганцхан бичиг үсэг соёл биш юм шүү гэж бас хэлээд байгаа шүү дээ тийм ээ. Мэдлэг гэдэг бол амьдрал ахуй юм шүү.
огт мэдлэггүй байсан Чингис хаан. Нөгөө юу? Бичиггүй байсан Чингис хаан хэлсэн байгаа шүү, тийм ээ. Бичиг соёлгүй гэж биеийн буугалдгаа. Би бичиг соёлгүй байхдаа Монголын төрийг босгох суурийг тавьж чадсан. Бичиг соёлтой төрийг үлдээсэн шүү гэж, тийм ээ. Бэл бэнчингүй ядуу гэж биеийн буугалдгаа. Би 8 шаргатайгаан байхад энэ төрийг бүтээсэн шүү. 8 шарга нь жаргалын 8 морь гэж адуу болсон боловч Монгол малчин боловсролын тотем шүтэн байсан ах байд, тийм ээ. Энэ бурхан шүтэний оронд жаргалын 8 морь байдаг байжээ. Тэр бол ариун дааврын 8 хувилбар юм шүү. Оюуны 8 сан энд итгэдэг юм аа гэдэг философи цаана байгаа. 8 шарга гэд, тийм ээ. За нэг шарга тэргүүтээ 8 адуу байсан юм аа. Нэг бол 9 шарга байсан, нэгийг унаад 8-ыг алдчихсан. Тэгээд хойноос нь явсан юм аа гэх. Нэг адуутайгаар хөөцөлдөөд байдаг. Нөгөө бэлэг тэнгэрээр буюу дуализмаар үлгэр домог зүүн философоор энийг тайлахгүй болуулж чадахгүй нэ. Оюуны 8 сан гэж хэлдэг нууц товчоод 8 шаргаар бэлэгдээд байсан юм чин цаана бөөгийн тарихаараа тайлах дээр энэ бол оюуны 8 сан болдог. Гасан аавратны гэрлэн бие буюу хул шаргал аавратны гэрлэн биеийг 8 шаргаараа онолдсон философтсон байдаг. Тэгээд эннийхэн амин чанарыг алдуулахгүй тулд 8 шарга адуу хайсан 3 мөрөгдийн хойноос гэж. 3 мөрөгд 9 нас наасан 19 нас хүртэл Чингисийг алах гэж зовоосон, тийм ээ. 3 удаа тэр үхлийн дээсэн дээрээс сайн сэтгэлд нөхдийн хүчээр амьд гарч байсан шүү гэдгийг хэлсэн, тийм ээ. Тэгээ 8 шарга бол эндийгөө аавра байхгүй юу? Өнөө тэнгэрт мендлэг гэж энийг хэлдэг юм аа гэж философтон тайлсан байгаа. Тэгээд ертөнцид боож гэхээр кристалл философтон болдог юм аа гэдгийг хэлсэн байгаа. Энэ болгон энергийн хөл байна гэдгийг л дуртаад байгаа шүү дээ, тийм ээ. За ингээд эрчим энергийн боловсролыг тэргээр хөгжүүлээд энэ нь мэдрэхүйн сэрэмсэр гэдэг мэдрэхүй байдаг юм. Энэ нэг тойрол ван хаанд бэлгэлсэн улсын үнэтэй булган дахаар энийг философи хийсэн амин чанарыг алдуулахгүй тулд булган дах гэж, тийм ээ. Энэ бол сэрэмсрийг онолцсон философи байсан. За тэгвэл хүн төрөлхтөн нөгөө сансрын 5 эрчмийг аваад нарны эрчим, сарны эрчим, сүүний эрчим, мэдвэл зохион эрчим, их засгийн эрчим гэдэг 5 эрчмийг өөртөө уралдуулаад тэгээд хайрын эрчим болгоод өгөхийг хэлнэ. Их засгийн эрчим энэ 5 эрчмийг авч чаддаг мэдрэхүй сэрэмсэр юм. Шар усны мэдрэхүй юм. Энэ усны сорны мэдрэхүй юм шүү. Тийм ээ? Ус сайхан бол зүс сайхан гэж хэлдэг. Энэ нь сортой ус сайхан байдаг юм, тийм ээ? Өвчнөтэй ус бол царай алдсан, галзууралтай, тийм ээ? Арзац ихсээсэн юм болдог. Бидний хүүхэд байхад үсээ самнаагүй, үсээ сүлжээгүй хүүхдийг одоо эмээ өвөөнөр загиндаг байлаа. Охин хүүхдээ бол дамаа, тийм ээ? Бид хүүхэд байхад банд нар бол үс ургуул дуулдаггүй, дандаа авч яадаг байсан сургуульд. Эвлэлийн гишүүн болохоор нэг юм халимаг тавьдаг, жоохон халимаг тавьдаг юм болгож байсан. Монголын хаадууд, Монголын дээдсүүд, Монголын эрчүүд хүчрхэг байхдаа тэр нөгөө энергийг сацаргааж өгдөг, хайрын энергийг сацаргааж өгдөг, сэрэмсрийг ажилуулж байсан. Энэ үедээ асар хүчтэй нэгдэлд байж чаддаг байсан. Нэгдмэл оюунтай нэгдэж чаддаг байсан. Зад чингууд байсан байдаг. Энэ бол сүнсний боловсрол маш өндөр байжээ гэсэн үг. За ингээд энэ сүнсний боловсрол их өндөр байхаараа сэрэмсэр гэдэг мэдрэхүй л ажиллаад байдаг. Ингээд сүнсний боловсрол өндөрснөөр кристалл авратан болох нь байна. Одоогийн шинжлэх ухааны нэрээр Монголын дүүгдээс ертөнцид боожих гэж хэлдэг. Ингээд ертөнцид боожсон сэтгэлгээ дэлхий гэдэг энэ вакуумаар сэтгэдэггүй юм аа. Дэлхий дээр маань онгон дагшин, ариун дагшин байвал сансрын 5 эрчим хаа сайгүй бидэнд үйлчилж байдаг юм. Тэгвэл онгон байгалаа хөнөөрчих юм бол бид сансрын 5 эрчимнээс нэлээдийг нь авч чадах юм байна. Ийм юм болж байгаа. Тэгээд вакуум ауратай, тийм ээ? Хаус сэтгэлгээтэй ийм л болчиход байгаа.
Тэгээд жишээлбэл гадаад их далайг Бүрчин Гооморл хоёр гадаад их далайг туулж ирвэ. Бурхан халдуунд ирвэ гэж тийм ээ. Ингээд Монголын нууц төвчөө эхэлсэн гэсэн чинь гадаад их далай гэдэг нь юу хэлээд байна вэ гэсэн чинь Тэнгис тийм ээ. Тэнгис далай гэж байгаа юм тийм ээ. Тэгээд энийг гадаад их далай гэдээ орчуулсан байна. Тэн гэж юу гэлдэг юм? Тэнгэр гэдэг үгний эхний язгуур тийм ээ. Тэнд байгаа тэн өнөө энэ гэрийн даруулганд барьдаг тэн гэж байгаа шүү дээ тийм ээ. Даруулга. Тэмээн жингээр жин тэхтэн тэн гэж тийм ээ. Хоёр одоо том ачаагаан тэмээнтэй ингэж савлахгүй тулд даруулаад яг биенд наагаад их эвтэйхэн болгоод өгчдөг тэн гэж байсан тийм ээ. Одоо энийг татлаг гэж нэрлэдэг тийм ээ. Ийм одоо машин ачаад явахтаа тэнгэн татах хэрэгтэй байх нь тийм ээ. Тэгээд тэрнийг нураахгүйгээр очих газар нь очих хэрэгтэй байх нь. Үүнийг татлаг гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Энэ бол сансрын түнэлийг хэлсэн юм байхгүй юу? Тэнгис гэж тийм ээ. Тэгээд Чингисийн гис байж байгаа тийм ээ. Энэ нь нөгөө бүх углуургаараа буюу өлзийнхээ ямар ч гажиггүйгээр ингэж таардаг, эвэн таардаг ухааныг гис таарах гэж хэлдэг байсан. За Монгол гэрийг жайжихгүй их сайхан баригддаг өн тоомны углуурах тийм ээ. Хан өнний шир углуургнууд тийм ээ. Ханнуудын хоорондох одоо амнууд бүгд их зөв сайхан нийлхийг гис таарах гэж нэрлэдэг байжээ. Одоо бид хэрэглэхээ байж тийм ээ. За ингэхээр сансрагтргүй бэлэг тэнгэрээрээ бөө гэгийн тарихаар гис таарна гэдэг бол хязгааргүй сансрагтргүй оюун санаатай ямар ч зөрчилгүй таарах гэсэн үг байхгүй. Тэгээд тэнгис дал ай гэсэн чинь ай гэж юу хэлдэг юм тийм ээ. Хязгааргүй гэдэг огтхоныг ай гэж дууддаг. Энэ энергийг долгисуулахтаа ай гэж заг барьдаг. Тийм ээ. Заг барьдаг. Ухай, хур ай, булчирх ай, найлзуурх ай, бүү ай. Бүүвэ тийм ээ. Энэ бүгд айтай байгаад байгаа. Энэ тэгээд тэнгис дал ай гэдэг нь сансрын торсыг хөх тэнгэрийг гаталж ирээд гэж хэлсэн байхгүй юу? Бүрчин Гооморл. Тэгээд тэр одон гэрээс ирсэн юм аа. Энэ бол бэлэг ухаан буюу бөөгийн тарих юм. Бас л нууцыг хадгалаад Бүрчин Гооморл ноён хатан 2 гэж философцсон. За ингээд энэ философон дандаа хүнчилж философтохтон бурханчилдаггүй яг удам ухсааныхаа өвөг дээдсээр тодорхойлдог. Харин шашин бол бурханчлаад ураг удмаас нь салгадаг. Шажин бол энийг хийдэг тийм ээ. Ийм байсан байх нь ш. Энийг засч авахгүй бол болохгүй нь байна шүү. Шашны мэрэгдүүдээ гэж тийм ээ. Ингэж сануулмаар дуулмаар байна. За ингээд сүнсний боловсрал болвол ерөөсөө ариун сэтгэлээс гардаг ариун даавар чинь энергийн хүч болж хүрд болж иргэснээр сүнсний эрхтэн системийг ажилуулаад эгнэшгүй хязгааргүй болгоод сүнсний боловсрал дээдтэй хүрдэг юм аа гэдгийг л бидний мэрэгд дээдсүүд тэнгэр үзлийнхээ онолтон гүн цэцэн мэрэгэн ухаандан хийгээд нуучжээ. Түүнийг бид бяс илгалаар задлж энэнийг боловсруулдаг ухааныг дэлгээд байгаа юм шүү, тийм ээ. Энэ бол онгодоор заалгадаг нэг ухаан байна, бясалгалаар задлагдаг нэг ухаан байна, тийм ээ. Номноос сурдаг нэг ухаан байна. Энэ бүгдийг хослуулж явахгүй бол номноос сурдаг лам нар маань номын авшиг тунгууд, тийм ээ. Онгодоор биднэрт заалгадаг зайрангууд, удагдууд маань тэнгэрийн авшиг тунгууд. Бие биенийгээ үгүйсгчээ суугаад байвал тэгээд аль аль нь хүнд тоогдохгүй шүү та. Тэгээ залуучуудад тоогдохгүй шүү. Тэгээд одоо зайл гэдэг хөөлтөнд орчоо сууж байгаа шүү бид. Тэгээд энийг ухаараарай гэж хэлмээр байгаа юм тийм ээ. За ингээд энэнийг сургаж байгаа сургалтууд бол янз бүрээр явагдаж байна. Оюуна 8 сан гэж тийм ээ. Мухар сохор үзэл рүү оруулчихвээ. Дахиад нөгөө сүнс хэвээр нь биендээ шорон дотроо үлдээчихвээ. Энийг хязгааргүй квантын бий болгож өгөө байна. Бэлэг тэнгэр квантын шинжлэх ухаан хэлээд байна тийм ээ. Тэр бэлэг тэнгэр буюу квант тэнгэр танд шинжлэх ухаанаар дамжуулаад хэлээд байна. Энийг бид суралцахгүй бол зүгээр онгодоо ярьчихад миний онгод үнэн ярьдаг юм чиний ярьж байгаа худлаа гэдэг байвал
Явахгүй шүү бөөнөрөө утгадуу зарим удаа гэж тийм ээ ийм юм яриад байгаа юм л да. За ингээд энд бүгдээрийн суралцъя, хамтаар хариуцъя гэх юм бол бид сүнсний боловсролыг сүүн эс болгож мөнх тэнгэрийн гэрлийн дээд нэгдэлтэй хөх тэнгэрийн торстой холбож өгч чаднаа. Энэ бол сүнсний боловсрол юм шүү гэж. За энэ үргээд би Аманда асуулт хариултанд жоохон хариулъя. За мэндээрэн болон альтгий. Сүнсний эрчим хүчний сүнсний эрчим хүний долоон хүр дээр тэтгэгдэж байна уу? Хүр дээр тэтгэгдэж эрчмийн хүрээг тэлэх нь сүнсний зорилго мөн үү? Сүнс өөртөө авьяас бэлгээ хамт авчирдаг гэж дуулсан энэхүү бэлэг авьяас хүртэл нээгдэж илжиж байдаггүй. За яг тийм ээ. За сүнсний эрхтэн систем нь 7 хүрд. За нөгөө буддын гүн ухаанаар чакра гэж нэрлээд хүний антомтой холбож өгөхгүй байхаар энэ хөгжиж өгөхгүй байгаа юм тийм ээ. 7 хүрд юм шүү. Энэ нь сүнсний эрхтэн бол 7 хүрд, хүний эрхтэн бол 7 булчирхай. Энэ хоёрыг уйлгалахгүйгээр чакра гэж хэлжгээд антомоос нь 7 булчирхайнаас салгачаад байвал энэ хөгждөггүй юм байна. Энийг хэлж байгаа тийм ээ. За энэ хүр дээр энэ 7 хүр дээр тэтгэгднэ. Ингээд ирэхээр энергийн 7 хүрд чинь нөгөө вакуум байгаад байдаг аураг чинь хязгааргүй цацаргалт хийгээд өгнө. Энэнийг ертөнцид байжгүй кристалл ухамсартан болно гэж шинжлэх ухаан одоо хэлж шít. Энэ бол хүрээгийн хянчхийн эзэсгүй буюу эгнэшгүй хязгааргүй болж өгдөг юм. Харин бид нар одоо энгүй гэдэг үгэнд аваачаад уйчихсан байна тийм ээ. Багалтсан байна. Энгүй гэдэг бол аура онцлог буюу аура тест хийхээр энгүй аура гэдэг чинь 40 хувиас доош орчихсон квантын бие буюу ухамсарын бие, энергийн бие юм байна. Энэ бол протоны фотон гэрлэр асдаг нэг бие байна. Энэ сүнсний гэрэл тийм ээ. Сүүн эс болж хөгждөг юм энэ. Харин нейтроны нейтрин энерги байна. Энэ бол мэдээлэл, архив тийм ээ. Язгуур ухамсарыг чинь сүнсний дээд оюунтай харилцдаг торс нэ дамжуулагч утсан гэсэн хий бийт утас. Энийг хоосон чанар гэж нэрлэдэг тийм ээ. За ингээд энэ тэлэх тусмаа энгүй хязгааргүй байгалийн онгон дагшин дээрээс асар их тэтгэлэг аваад тэгээд сансрын оюун болдог тэр хөх торсын эрчим нейтрина эрчимтэй холбогдож нэгдмэл оюун санаа болж өгдөг. Энэ бол сүнсний эрхэм хүсэл юм байхгүй тийм ээ. Харин тэр болтол хөгжүүлж өгөх нь бидний сэтгэлийн зорилго юм байхгүй. Тийм учраас сүнсний тарих бол сэтгэл юм аа гэж хэлээд байгаа. За сүнс өөртөө авьяас бэлгийн хамт авчирдаг уу гэж тийм ээ. За энэ бол хүн ээж аваасаа 22 хромосомыг генетик гэж аваад удамшил зүй гэж аваад тэгээд төрөнгүүтээ 46 хромосомтой болчихсон байна гэж шинжлэх ухаан судалсан байгаа юм. Тэгвэл дээрээс ирж байгаа ээжээс ихээс хүүхэд үр алтан хэвлээс хондон дунахад эхээс хондонд унахад ээжээс төрөхөд хүүхэд амьсгал авлаа нөгөө салиагийн арилгаад тийм ээ хальсыг ингээд хуулаад өгөхдөр ямар ч амьтны зулцах тийм үү эхээс умаагаас төрдөг зулцах амьсгал авлаа тэгээд ээжийн үр бол арилдаг тийм ээ энд ирлээ гэдгийг зарладаг энэ үед тэнгэрээс мөнх тэнгэрийн гэрлийн дээд нэгдлээс тулган хүлээлгсэн сүүн эс биерүүчийн шингэдэг. Энэ бол хит нам үйлзлийн 5 эрчмийн нэгдэл буюу сүүн эс юм тийм ээ. Тэр биерүүчийн шингэдэг. Тэгээд энэ насан туршид өөрийн чинь тэтгэж явдаг. Тэгэхээр тэрэнд 44 хромосом дээр хос 2 хромосом буюу нэг хромосом ус төрөгчийн молекул гэлэгээр тээгээд ирж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр 46 хромосомтой болчихж байгаа. Энийг сүнсний боловсрол хөгжөөд байвал тийм үү ямар нэг итгэл бишрэл авдаг өөрийн үзэл онолын итгэл бишрэл авдаг шашин шүтдэг бол энэ тэр шишний гүн ухаанд итгэдэг бол гэсэн үг шүү дээ тийм ээ энэ нь 48 хромосомтой болно гэж шинжлэх ухаан судалсан байгаа. Тэгвэл Монголын тэнгэр үзлийн нэг цааш нь юу гэж хэлж байгаа тийм ээ хам боловсролтон буюу 80 боловсролтон болдго юм шүү тэр чинь.
Тэгээд цаашаа хаан боловсралтан болно. Тэгвэл 50 хоромсоомтой болно гэж хэлээд байгаа юм. Тэгээд Чингис боловсрал дээр очих юм бол 1972 мэрэгшил боловсролыг нэгэн мэдээ эзэмшихийг Чингис боловсрал буюу хаадын дээд боловсрал, бурхтын дээд боловсрал гэж хэлээд байгаа юм. Тийм учраас Чингис хааныг хаадын хаан бурхтын бурхан гэж тийм ээ. Бурхан биш тийм ээ. Бүр ухаан юм аа гэж, бүрэн ухаан юм аа гэж ингэж хэлэгдээд идэг юм л да. Тэнгэр үзлийн онгодуудаар тийм ээ. За ингэж чадах дээрээ нөгөө 52 хоромсоом тойгээд ирэх юм. Тийм үү? Хоромсоомтой болгодог. Тэгэхээр нөгөө 44 хоромсоом дээр чинь хос 4 хоромсоом буюу 8 хоромсоом авцраад өгчдөг ийм чадвар тэр нөгөө алангуй ихийн хэвлийг илсэн 3 хүүгийн хоочт байгаад байгаа юм баггүй юу? Тийм ээ. Энэ бол сүүн эсийн авсарч өгдөг хоромсоомод юм шүү. Энэ нь юу тийм ээ? Энэ таны асуусан бүр ерөөсөө язгуураас төрж авч төрдөг авьяас байхгүй юу? Тийм ээ. Энэ бол удамшдаг юм шүү. Авьяас мэрэгчл хүртэл удамшдаг тийм ээ. Дадаж мэрэгчсэн мэрэгчл хүртэл удамшдаг. Энэ бол нөгөө 44-оор шилжиж ирдэг. Харин тэр Тэнгэрийн сүүн эсийн боловсролыг маш сайн боловсруулаад Тэнгэрт нь дэвшүүлчихвэл энэ махан бие бидний уул бие бол мөнх биш. Буцаага Тэнгэрт нь тэр мөнх Тэнгэрийн гэрлийн дээд нэгдэл сүнсээ хөгжүүлээд сүүн эс олгоод баярслын байдалтайгаар дэвшүүлчихвэл дараагийн үрс хооч дараагийн төрөл маань язгууртан болж төрдөг юм аа гэж Тэнгэр үзэл хэлж байгаа. Тэгтэл одоо язгууртныг бол капиталын хөрөнгөтөн тийм ээ коммуны сэхэтнийг язгууртан гэж хэлэхгүй энэ чинь дампуурл гэдэг Тэнгэр үзэл хэлээд байгаа юм баггүй. За юм байна. За өдрийн сүнс зайлах гэдгийг тайлбарлана. Сүнс зайлах гэдэг чинь яа гэх хүний биенээс гардаггүй байхгүй юу? Зайлах гэж бид юу хэлдэг вэ тийм ээ? Аяганд байгаа зүйлийг. Энэ үү? Энэ зайлах гэж байгаа нь энийг хэлээд байгаа байхгүй юу? Харин биеэс гараад явахыг тонилох гэж хэлдэг юм шүү дээ тийм ээ? Шашны философч гэж хэлдэг тийм үү? Тэгэхээр хүний сүнс тонилцсон бол хамгийн уртдаа нэг саралт исэн. Тэгээд яг яс арьс сутлаан тураад тэгээд амин дасардаг. Мөн үү? Тэгэхэд сүнс нь айл хязгаараар явчихсан байдаг. Энийг тонилох гэж хэлдэг юм. Харин сүнс өөрийн гэсэн бид бүтээлтэй тийм үү? Хиймор, сүр, сүлд гэдэг гурван юм нэрлэдэг байгаа ш. Монгол тийм ээ. Энэ бол шашин биш. Энэ бол Тэнгэр үзлээр нэрлсэн юм тийм ээ. Хиймор, сүр, сүлд гэж. Тэгэхээр сүлд нь энэ дээр бадарч явдаг, сүр нь энд бадарч явдаг, хиймор нь бүх биеэрээ ингээд бадарч явдаг. Энийг хэлж байгаа тийм ээ. Тэгтэл сүлдэн тийм ээ хазааж сүрэнд оройтхыг сүнс зайлах гэж хэлээд байгаа байхгүй юу. Тэгээд тэрний дэгшилж босгож өгөхдөр сүнсийг тогтмол болгодог. Тэгэхээр сүнс бол хаа тийм ээ шиний нэг нь тэнд яваа, хоёр нь тэнд яваа, гурван тэнд яваа, 15-нд энд яваа. Тэгээд 30-нд энд ирдэг, бусд үед нь дамжаад яваад байдаг тийм ээ. Энэ маань полигат тогтохгүй болохыг л зайлах гэж хэлээд байгаа юм байхгүй юу. Сүнс зайлах гэдэг чинь Монгол хэл ийм мэрэгэн үгтэй юм шүү дээ. Тэгтэл сүнс зайлна гэхээр сүнсийн дуудаж өгнө, сүнсэн зайлчих. Сүнс дуудаад байгаа юм шиг байхгүй юу? Сүр сүлдийн бадраагаад байгаа юм байхгүй юу? Мөн үү? Энийг буруу нэршээ. Лам багш нар хүртэл буруу нэршээд яваад байгаа шүү дээ, тийм ээ. За юм байна. За сайн байна. Оо 3 дугаар код буюу ухамсарт бус ухаанаа цэвэрлэх тухай тайлбарлаад өгнө. За 3 дугаар код гэнэ үү? За энэ юу хэлчихв? Нөгөө би матер, ухамсар, энерги гэж хэлсэн. Энэ гурвыг 3G хэлээд байгаа юм уу тийм ээ? 3G гэж хэлээд байгаа. Энэ бол шинжлэх ухаанаар хэлээ л да тийм ээ. Биотехнологи гэж байсан тийм үү? Фотоаппарат биотехнологиор зураг авахдаа яг дүрсийг нь тэр хэлбэрээр нь авч чаддаг. Хамгийн сайн нь Оросын зенит аппарат гэж бидний хүүхд байхдаа ярьдаг, хэрэгэлдэг байлаа. Тэгсэн чинь одоо бидний барьж байгаа гар утас юун фотоаппарат бай тийм ээ. Тоон системээр ороод дижитал систем гэдэг нь ороод явцсан. Дижитал систем гэж ерөнхийд нь нэрлээд байгаа дотроо тийм ээ биотехнологи чинь цаашаа нанотехнологи болсон.
нанометр гэдэг хэмжээстэй болсон тийм ээ. Цаашаа тэр юу торсын технологи гэдэг юм болсон. Торсын хэмжээс гэж байгаа. Тэр нь пикометр, пентометр гэдэг хэмжээстэй болсон. Үнэ үү? Тэгэхээр нөгөө буддын гүн ухаанд мэрэгдэн хэлсэн хоосон чанар гэж нэрлээд байсан. Тэр хоосон гэдэг байгаа зүйл чинь усан мэлмэд харагддаггүй 3D байхгүй юу? Тийм ээ? 3D. За энийг хэлсэн юм бол 3 дугаар код гэж хэлэхтэй тийм ээ. За тэгэхээр энэ бол 3D-гээр бол бота аппарат бол одоо жишээлбэл мэс засалд орох гэж байгаа хүний 3 хэмжээсээр ингээд нөгөө зүрхний хэмнэл цохилтын тийм ээ цусны даралтын тэгээд одоо тархиных нь мэдрэлийн нейроны гүйдлийг хэмждэг байхгүй юу тийм ээ. За ингээ хэмжиж явахдаа тэгэл яадаг тийм ээ. Тэр чинь зүрхэн зогсчихгоот яадаг вүлээ? Тэгж жагаад мэс засал хийдэг бас байгаа шүү дээ тийм ээ. Тийм ээ зүрхийн зогсоож байгаа. Тэгээд тархиын зогсоолгүйгээр тийм ээ. Нэг бол тархиын зогсоож байгаа зүрхийн зогсоолгүйгээр мэс засал хийдэг юм байгаа шүү дээ. Мэдрэлийн нейрон гэж тийм ээ энэ. Тэгэхээр дархлааны тунгалаг судас мэдрэлийн нейрон хоёр бол 3D байхгүй юу? Цусан судастайгаа 3D тийм ээ. 3G энийг л хэлээд байгаа юм. Тэгээд яах вэ тийм ээ? Нөгөө фотоаппарат бол ингээд гэдэг ингээд шулуун шугам заадаг байсан. Одоо нөгөө нано хэмжээс тийм ээ. Пико хэмжээс, пемто хэмжээстэй болохоор нөгөө шулуун шугамн дотор чи яваад орчиж байгаа байхгүй юу? Дижитал систем гэж юм тийм ээ. Тэгээд яваад орохоор тэрэн дотор нь эрчис буюу аромог энийг оломлохгүй суулчихгүй гэж тэнгэр үзэлд мэрэгд дэйцүүд хаан боловсролтой хэлсэн байдаг. За энийг л хэлээд байгаа. Энэ бол H2O дээр буюу устөрөгчийн атом 2-ыг тийм үү нэмэх цэнэгтэй 2 устөрөгчийн атомыг хоорондоо нэмэх цэнийг холбогддог тийм ээ. Тийм учраас түлхэгддэг. Тэгэхээр тэрнийг холбогддог нь хүчилтөрөгчийн нэг атом орж ирээд молекул үүсгэж байгаа тийм үү. Энийг чандман нэрдэн гэж хэлдэг. Энэ бол РНХ ДНХ-ны фундамент буюу суурь нь байдаг юм гэд бидний өвгдөд амин чанарын онолдоо хийгдсэн. Одоогийн шинжлэх ухаанаар ингэж тайлагдаад байгаа гэсэн. Энийг нэг өсөндөө яадаг тийм ээ. Логик хийгээд тийм ээ. Нэгтгэн дүгнээ. Тэрнээс өмнө яадаг задлж шинжилээд энд хоёр нь устөрөгчийн хоёр атом нь юу болоод байгаа юм. Тэр хүчилтөрөгчийн нэг атом нь юу болоод байгаа юм. Хасах цэнэгтэй байх нь шүү. Тэгвэл энэ хасах нэмхийн юу гэдэг вэ тийм ээ. Ижил цэник түлхэлцдэг, эсрэг цэник таталцдаг. Нөгөө хоёр нэмхий чинь авцгаад хоёр бөөрөн дээр наачгаад чандам нэрдэн буюу ус төрөгчийн молекул болгож байгаа. Энэ бол 570 мянган санхойтой 480 мянган мэдээлэл боловсруул хавтантай 5 эрчмийг эрчис болгож өгдөг юм чинь энэ дотор байна. Амин чанар дотор байна. Суурь нь чандам нэрдэн шүү гэж хэлсэн. Энэ л 3G байхгүй юу? Ямар ч хэмжээс төр орсон энэ бол суурь байх хэрэгтэй. Тэр нь юу тийм ээ матери ухамсар энерги гэсэн суурь байхгүй юу? За юм л маань. За сайн байна уу? 7 хүрдийг эрчимжүүлдэг дуу хөгжмийн герц байдаг гэж сонссон. Ямар герцийн дуу долгион хамгийн их хүрдийг идэвхжүүлдэг вэ? Мантра аялгау болон сонгодог хөгжим байгалийн дуу чимээтэй тайвшруулдаг аялгау байнга сонсох хэр үр дүнтэй вэ? За аялгау сонсох бол дааврыг бал болгож өгнө. Тэгэхдээ богино долгион мөн үү? Энийг хэмждэг 3 хэмжээс байгаа шүү дээ тийм ээ. Давтамж буюу вибрац гэж хэлдэг тийм үү? Херц буюу долгисол гэж хэлдэг. Тэгээд дойл буюу дээшээ доошоо хоёр туйлын цохилт 2G-гээр зурхаар тийм ээ хавтгай дээр ингээд зураасаар зурхаар яг дээшийг нэг цохоод доошоо бууж ирээд нэг цохоод ингээд хязгаарын дээшээ доошоо хоёр туйлын цохилт нь бол дойл гэдэг хэмжээсээр хэмжигддэг. За тэгвэл яг бясалгалд хязгааргүй аавратай болъё гэвэл ганцхан дан дээр аялгау тарин бясалгадаг юм. Энийг алтан дээд аялгау гэж хэлсэн байдаг. Энэ бол нотлогддоггүй нэг дан байдаг. Энийг Монголын мэргэд буддын гүн ухаанд оруулахдаа 7 нотон дээр нь ай дан гэж хэлээд 8 дахь нотыг оруулсан байдаг. Тэр нь нөгөө шинжлэх ухааны хөгжмийн зохиолын үсэг болдог 7 нотоор нотлогддоггүй байхгүй юу?
Энийг дан гэж хэлдэг. Тэгэхээр шашны философт судар тарина аялгуу дуу болгоод ирэх дээрээ доройтож мөхнөө гэсэн бошиг байдаг юм. Тэгэхээр Монголын үгдээс алтан дээд аялгууг аялгуулчих тэгвэл доройтуулд юмаа гэж хэлсэн. Энэ нь хүний өөрийнх нь эрхтнэр дуурдаг хөөмөө цоор гэдэг аялгуу байгаа тийм ээ. Цоор гэдэг нь бүрийн доод хүрднээсээ тийм ээ хийгэн хөөж тууж ирэнгүүтээ энерги гэсэн үг байхгүй тийм ээ. Энерги хөөж тууж ирэнгүүтээ хоолоогоор гаргадаг энийг шашны юунд бол унзад хоолой гэж олон жил ном уншсан арц хүчний утаанд олон жил ном уншсан хүний хоолой унзад болдог юм ба тийм ээ. Энэ бол дан юм баггүй юу. За хөгжмийн зэвсэгнээс бол цуур хоёрт байдаг. Мөн үү? Нөгөө амаараа ингэхэд тийм ээ. Ямар ч нотлогддог нэг аялга байдаг юм баггүй юу. Энэнийг дан гэж хэлдэг. Энэ дээр л бясалгах юм бол алтан дээд аялгуу болох юу? Нөгөө энерги чинь эрдэнэс долгислыг нь урт дурын хүсэлгүй хязгааргүй болгож өгнө шүү гэж хэлсэн байдаг юм баггүй. За ийм. За сайн байна уу? Хүний толгой дээр эрвэгнэх ямар учиртай юм болоо? Зарим үед сайхан дуу сонсоход маш хүчтэй эрвэгнэж байгаа. Энэ юу болоод байгааг хэлж дуу тусална уу? Зяа энэ чинь сэрэмсэр гэдэг мэдрэхүй ажиллах дээрээ итгэлийг чинь төрүүлдэг зөмбөлгийн эрчим бууж ирж байгаа тэр түүнийг сарны эрчим гэж хэлдэг. Яг энэнийг барьж авч чадах юм. Сэрэмсэр ажиллаж байгаа дэр байхгүй. Тэгээ бид нар сэрэмсрийг яах вэ гэхээр харамсалтай нь айхаараа нэг ажиллаж байгааг нь мэдэрдэг. Үс ар зайлаа, бие ар зайлаа, өстэй толгой бослоо, шар ус бослоо, нуруу гол дагаад хүйтэн өргөлөө энэ төр гэж ярьдаг тийм ээ. Энэ сэрэмсэр сөрөг ажиллаж байгаа. Гэнтх нэг айхаараа. Харин та бол эерэг төлөв дээр нь мэдэрч чадсан байна тийм ээ. Энэ бол сэрэмсэр ажиллаж байгаа юм тэр. Энэ сэрэмсрийг л ажиллуулчих юм бол таны аавра гэрэл болоод сацраад байдаг юм байна. Энийг итгэл орны чинь тэнгэр оройн үсэнд нь бадарч явгээ гэж лувсан дамбиж алдсан алтан товчийн эзэн лувсан дамбиж алдсан багшийн тэнгэрийн санд ахилга гэдэг номонд энэний тухай дурдсан байдаг. Энийг шарын шашин буддын гүн ухаан гэж хэлээд Монголын мэрэгд зохиос юмаа гэдгийг л үгүйсгээд явдаг нэг юм байхдах юм. За тэгэхээр сэрэмсэр ажиллана гэдэг чинь уяхан замбуу төвийн нарыг сонсоод юм уу үлэмжийн чанарыг сонсоод суухад хүний сэрэмсэр шууд ажиллаж эхэлдэг байхгүй. Монгол хүний сэрэмсэр шүү тийм ээ. Ийм чадвартай юм аа. Үндэс хүрднээсээ эхлэн засах ёстой юу? За буддын гүн ухаантай суурин соёл иргэншлийн ёг сутраа үндэс хүрднээсээ зас гэж. Доод үндэс хүрдийг 1 дугаар хүрдэгээд тэгээд дээд хүрдээ 7 дугаар хүрдэж засаж сэрэмсрэн ажиллуулж гарч ирдэг. Тэр болтол нь нөгөө багш нар бурхны шашны багш нар молзон толгойтой байгаад идэг байхгүй тийм ээ. Сэрэмсрийг хааж зогсоож байгаа номын навшгийг дүүрэх гээд байгаа тэр юм байхгүй тийм ээ. За тэгэхээр энэ хүрдийг хаанаас эренбэлхэн чухал баш. Энэ хүрднүүд ямар засал хийж чадах вэ гэдэг нь чухал байдаг. Энийг бид нар хичээл дээр заадаг. Энэ хичээл дээр орж ирвэл энэ хүрдийг эренбэлхэн хаанаас авах нь чухал биш. Тэгэхээр жишээлх юм бол зулаан хүрдний ус сэрэмсэр ажиллаж байвал бүх биеийн шар усны сэрэмсэр ажиллаж эхэлдэг тийм үү. Тэгэхээр хүрд тэр хаана байх нь бол чухал биш. Хамгийн гол нь тэндээс ялгарч байгаа даавар нь чухал байдаг. Тэгвэл мон огоовол гэж бидний энэ нэрээр нэрлсэн байгаа группийн нэр энэ бол мон огоовлыг мэдрэхгүй өдөрч хөгжснөөс малын төлөө амиан өргөчих нь үнэндээ нэр хүндтэй өхөл болно гэж бидний нөгөө сүнсний чөлөөлөлт гэж үхлийг хүлээж авдаг байсан хүчрхэг дээдсүүд маань ингэж хэлсэн байдаг. Тийм ээ Чингис хааны айлтар ийм байдаг л да мон огоовлыг. Тэгэхээр мон огоовлыг бид нар энд сургахад манай гэдэг аваа аялгуу алтан дээд аялгуу нэг дам дээр аялаад ирэхээр үндэс хүрдний мэдрэхүйн үнэр эрхтэн нь хамар байдаг тийм ээ үнрээр авсан мэдрэхүйн сан тархинд байдаг тэнд байгаа мэдрэлийн үнрийн мэдрэлийн нейрон яваад үндэс хүрдийг удирдчихдаг юм аа. Энийг бид нар хичээл дээр заадаг. Тэгээд хүрдийг
Манай аммыг уншиж явах эндээс доод хүрдийн үндэс хүрдээ чинь бэлгийн мэлмийн хүрднээс удирдах сэргээждэг юм байдаг юм аа. За. За. 7 булчир хайг хэлээч. Яа, тийм байна тийм ээ. Нэрлээч гэж юм. 7 булчир хайг нэрлээч. За. 7 булчир хайг Монгол нарийн итгэлээр нэрлсэн байгаа. Тэгтээ шийдлэх ухаан бүгдийг нь олж тогтоож чадаагүй байгаа тийм ээ. За, их амгалан хүрд буюу зулаан хүрдний булчир хайгийн цамбог булчир хай гэж хойхон дор байдаг жижиг булчир хай тэргээр нэрлдэг. Боргоцоо булчир хай, хаан булчир хай, өнчин тэрх гэд 3 төлөвийн булчир хай нэгдэл энд оройн амгалангийн хүрд гэж нэрлэгддэг. За, хоолон хүрдэнд бамбай булчир хай, залхиурын гүйлсэн булчир хай, тунгалгийн шүлсний булчир хайнууд, бүлэг булчир хайнууд нэгдээд хоолон хүрд төгс жаргалангийн хүрдэн гэж нэрлэгддэг. Сэрэ булчир хай тэгээд энэ нь зүрхэн хүрдэн гэж нэрлэгддэг. Номын хүрдэн гэдэг нэртэй. Нойр булчир хай, наран сүлжээ хүрдэн гэж нэрлэгддэг. За, бөөрний дээд 2 бөөрөн дээр байдаг малгай шиг хос 2 бөөрний хос бөөрний 2 булчир хай тийм ээ. Энэ нь ховлгаан хүрд буюу амгалан тэтгэгч хүрд гэж нэрлэгддэг. Энэ их оройн амгалан, их амгалан хоёр. Энийг тэтгэдэг даавар нь тэндээс ялгардаг. Тийм учраас амгалан тэтгэгч хүрд гэж бөөрний дээд булчир хайг нэрлсэн байдаг. Харин өндөвчний дээд булчир хай, төмсөг төрөв булчир хайг үндэс хүрд гэж нэрлсэн байдаг. Хүрд чакра гэдэг анатомоос нь салгачих тэр энэ хоосон чанарын онол болчдөг юм байхгүй. За юм байна. За духны гал руу загтна талуун оргоод залбирах гэхээр уйлаад болдоггүй. Гайхал таймаа. Сургалт эхнээс яаж явах вэ? За духны гол дээр одоо энэ дээр ингээд бүр умалцдаг тийм ээ. Ингээд бүр ингээд татвнаад байдаг тийм ээ. Загтнаад эрвгнээд байдаг, сэрвгнээд, жирвгнээд байдаг. Энэ бол бэлгийн мэлмигээ нээгээд өгөөч ээ. Дүрст зөм бэлгийг буюу дүрст мессежийг өгөө гэдээ байгаа өвөг дээдсийн чинь хүсэл байдаг шүү. Энийг бид нар хичээл дээр яг энийг чинь нээгээд ажилуулад заагаад сургаад өөрөө та энийг хөгжүүлээд боловсруулад явдаг. Энэ бол сүнсний боловсрал байгаад байгаа зүйл юм байхгүй тийм ээ. За ингээд уйлаад байна гэж тийм ээ. Эн чинь яаж юм тийм ээ. Нөгөө өвөг дээдсийн хүсэл үр ачтайгаан тийм ээ. Удгад зайран хэлбэрээр бүх зөө бөөзөнгөөр чинь дамжиж холбогдох гад тэгээд холбогдох бол нөгөө гомдол харуулслаа тайлах гад байгаа юм байхгүй. Магадгүй 37 оноос хэлмэгдчихсэн мэрэгдүүд таны удамд байгаа учраас тэр харуулсал гомдлоос салах гад үр хүүхдийн хайрын гэрлийг нэхэд байгаа юм аа гэсэн үг. За энэ сургалтын талаар манай Мон огоо бол пэйж хуудсан дээр зар мэдээ тавигдан тэгээд явагдаж байгаа. Бясалгал гүнзгий ирэхэд хямрал их гардаггүй. За жоохон гоёг хууч хөдлөх явдал бол байдаг. Энэ дааврыг ариун чанарт ариун даавар болгох тэр ухааныг суралгүйгээр онлын үзэлгүйгээр бясалгаад бүр алдаанд хүрээд тийм ээ бүр өвчний учир шалтгаанаар дүүрсэн явдал энэ бясалгалын багш нарын хүртэл тэр амьдрал замнал зөндөө байдаг шүү. Тийм учраас энийг хоосон чанарын дайн болно гэж хэлсэн байдгийг ингэхэд энэ үзэл онол тийм үү өөрөө чинь төөрүүлчин шүү. Тийм учраас энэ тэнгэр үзлийн хүү боловсрал, энгийн боловсрал хоёрыг эзэмшиж авч явах ёстой юм гэсэн. Энийг би Чингис хааны боловсролоос
тэр тэнгэртэй харилцдаг, мөнх тэнгэрийн хүчин авдаг, тийм ээ? Өөрөн хайрын гэрэл өгдөг тэр боловсрлоос тайлсныгаа энэ шашны бясалгалын гүн ухаануудтай огтоос харшилдаггүй, харин гүн ухаангүйгээр бясалгаад байвал ийм гэм зэмд хурж болно шүү гэдгийг одоо хэлсэн байдаг учраас энийг зөв гаралгаар нь заах дээр хүрд эргээд, тийм ээ? Дотоод дааварч нь бал болоод хүрд эргэсэн бол ямар нэгэн хямрал үйлдийн үр буюу амьдрал авахын хямрал, бие эрхтэн систем, эрүүл мэндийн буюу дархлааны хямрал хизээч хүрдэггүй юм. Харин ч бүр илүү их дархлаатай болж хөгждөг юм аа. Энийг бид нэр хичээлээрээ заадаг юм аа. За тий одоо зөвхт нойр улцрахын өвчлөл их болжээ. Тэгэхээр бясалгалаар яаж идгэх вэ? Идгэнэ. Энэний онолыг бид нар хурдны хичээл, нөгөө сүнсний боловсролын, энергийн боловсролын хичээл, энгийн хичээл, хүү боловсролын хичээл, дааврын боловсролын хичээл дээр энийг яаж засдаг онолуудыг бүгдийг ахуйд байсан Монгол ухаантай, шинжлэх ухаантай хослуулж байгаа онолын үзээд тэгээд чихрийн шижинд хүргэдэг энэ нойр булчирхайн хямралын өвчнийг бол нам ажиллаж чаддаг ийм онолыг заана гэсэн үг шүү, тийм ээ. За ингээд энэ хүргээд бидний өнөөдрийн лайв ээлжит лайв өндөрлөе. Таалан сонсон та бүхэнд талархлаа, цааш нь сайн түгээж өгч байгаарай гэж хүсье. Ингээд дараа уулзлаа, баяртай.